Миний би хардлагын тэмцээн албаны нэгжилтийн их хоёр. За No Drug онлайн гэдэг уран сайхны киноны кино багт ороод гүйцэтгэх продюсерийн ажлыг за зохиол бичгээс ахуулаад зураг авалт ус хүртэл хугацаанд хамтран кино багийнхантай хамт 24 цагаар хамт ажилласан. За энэ киногаар юу үзүүлэхийг зорьсон бэ гэвэл яг нийгэмдэр бодит байдал хөшгөний цаана ямар байдаг вэ гэдгийг иргэд олон нийтэд одоо аль болох нээлттэй байдлаар үзүүлэхийг зорьсон. За сүүлийн 9 жилийн хугацаанд Монгол улсад мансууруулах бодистой холбоотой 2100 гэмтрэг бүртгэгдэж 2400 гаруй хүн холбогдсон шалгагдсан байна. За үүний улмаас нийт гэмтрэгт холбогдчдын 86%-ийг 13-аас 25 насныхаа эзэлдэг. За энэ бол нөгөө маш эмзэглэгчтэй нас шүү дээ тий. Яг эд хийж бүтээх, сурч боловсрох насны хүмүүс энэ төрлийн одоо зөвлөлтийг холбогдож байгаа нь бол үндэсний аюулгүй байдал хүн амын удмын сан төрөл сөргөө нөлөөлж байгаа хэмжээнд хүрч байгаа юм. За гэмтргийн гаралт бол жил бүр 23-аас 66% өсөлттэйгээр тогтмол бүртгэгдэж байна. Энэ киног үзээд нэг ч болтгой гэр бүл энэ мансууруулах бодисын хор уршгийг мэдээд таниад таны үр хүүхдэд ямар зүйл тулгарч болох вэ гэдэг аюулыг урьдчилан хараасаа л гэж хүсэж байгаа. Нэг ч болтгой эцэг их хайхрамжгүй байдлаасаа болж бити хизээч амьдралдаа засч болохооргүй хар толбыг үр хүүхдэдтэй үлдээгээсэй гэж хүсэж байгаа. Би өөрөө 5 хүүхэдтэй эцэг хүний хувьд бол энэ төрлийн гэмтрэгт холбогдоод ирж байгаа хүүхдүүдтэй уулзч ярилцахад маш том шалтгаан өгч зүйл бол эцэгхийн одоо анхаарал халамж мэдлэг маш чухал байдаг. Хэрвээ хүүхэд нь мансууруулах бодис хэрэгэлдэг мансууруулах бодисын хэрэглүүр кармалаа явж хахад эцэг эхчүүд нь мэддэг үү? Дөнгөж эхэлж байгаа үед нь энэ зүйлүүдийг мэдээд таниад наслан зогсоох боломжтой байсан бол тэр хүүхэд амьдралдаа том хар толб үлдээхгүй. Тэгэхээр нэг ч болтгой эцэг их, нэг ч болтгой асран хамгаалагч, нэг ч болтгой гэр бүл энэ киног үзснээр энэ аюулаас өөрсдийгөө өрсөлдөж сэргийлээсэй л гэж хүсэж байна. Тэр л бидний зорилго.